нэвтрүүлгийг дэмжин ажиглагч Romano амьдралдаа тоглолт хий. Самбацхан үзэгчтэй X-35 Movie Talk нэвтрүүлгийн цоошин дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр анзаарж байгаа өнөөдрийн дугаар маань бол нэлээд өөр, нэлээд спешиал, нэлээд тусгай дугаар болох нь манай өнцөглөгч Бацаях маань бол ирэх боломжгүй болсон байгаа. Дээрээс нь өнөөдөр бол ерөөсөө хоёрхан сэдвээр хэдүүлээ ярилцсан. Саяны одоо кино ертөнц болон телевизийн урлагийн ертөнцид саяны 7 хоног бол маш их одоо юу гэдэг юм том мэдээнүүд гарсан, том хоёр нэвтрүүл одоо цувралын Game of Thrones цувралын 3 дугаар бүлэг гарсан, маш том тулаантай анги гарсан, дээрээс нь Avengers Endgame кино гарсан. Маш том 7 хоног байлаа. Тэгэхээр ерөөсөө энэ хоёр киноны талаар, энэ цуврал болон киноны талаар энэ ерөнхийдөө өнөөдөр ярилцахаар бэлдсэн байгаамаа. За, эхлээд хэдүүлээ бол Avengers киноны талаар ерөнхийдөө ярилццгаая. Өмнөх дугаараар бол ярьж байхад Avengers Endgame кино box office-ийн маш олон рекордуудыг эвдэх магадлал их байна гэж бол мэдээлэл бэлдэж ярьж исэн. За, тэгвэл энэ 7 хоногт мэдээлэлүүд ерөнхийдөө эхнээсээ гарч эхэлсэн байна. За, бокс офисыг бол олон улсын Америкийн хойд Америкийн олон улсын бөгөөд хойд Америкийг тооцохгүйгээр бас бусад улсуудын гэсэн бүх рекордуудыг сая эвдлээ. За, эвдэхдээ бол зүгээр одоо юу гэдэг Infinity War кино бол бас олон рекордыг эвдэжсэн. Star Wars Force Awakens кино маш олон рекордуудыг эвдэжсэн боловч Avengers Endgame кино бол энэ рекордуудыг одоо юу гэдэг түүхэнд байгаагүй хэмжээгээр илүү давуулж одоо эвдсэн үзүүлэлт болоо сая гарлаа. За, өмнөх дугаар дээр бол ярьжсэн хойд Америкийн бокс офисын эхний одоо нээлтийн 7 хоногт хамгийн их орлого олсон 10 кино бол Captain America, за тэгээ Incredibles 2, Avengers Age of Ultron, Black Panther, эхний Avengers, Jurassic World, Star Wars The Last Jedi, Force Awakens, Infinity War гэсэн 9 кино ер нь бол 9-с дээшээ явж исэн. За, тэгээ нэгдүгürt мэдээж Endgame бол орж ирж байгаа. За, Avengers Infinity War кино бол энэ рекордыг 257 сая долларын нээлтийнхаа 7 хоногийн орлогоор бол за энийг үзэгчтэй бас жоохон нэмэлт мэдээлэхэд энэ бол ашиг биш орлого юм шүү. Ашиг гэх юм бол энэ мэдээж юм шүү. Өөр одоо тооцоо олон явчихна. Зардлаас хамаарат. Тэгэхээр энэ бол орлого юм байгаа. За, тэгэхэд 257 сая долларын одоо орлогоор рекордыг бол түүхэн рекордыг эзэмшижсэн бол Endgame кино энэ рекордыг 100 сая доллараар нэмж 357 сая одоо Америк долларын орлогоор бол энийг одоо цөм одоо давуулж эвдлээ энэ рекордыг. За, тэгээд бусад олон улсын буюу одоо Америк, Канада улсын бокс офисыг тооцохгүйгээр за энд бол Монголын хүртэл орно гэсэн үг. Бусад орны дэлхийн одоо бокс офисыг бол бүр том бас эвдсэн байгаа. За, тэр нь бол өмнөх рекорд нь бол 443 сая доллараар бол Fate of the Furious кино байсан. Fast and the Furious одоо галзуу урд гэдэгтэй монголоор галзуу урд киноны 8 дугаар анги бол 443 сая доллараар энэ рекордыг эзэмшдэг байсан юм байна. За, гэтэл сая Endgame кино бол 866 сая долларын орлогоор бол энэ рекордыг бараг л 2 нугасан ийм рекорд байсан. За, энэний ачаар бол нийлээд дэлхийн нийтээрээ дэлхийд даяарх орлого бол өмнөх рекорд нь Avengers Infinity War киноос яг өнгөрсөн оны 4 сарын 26-нд мөн нээлттэй хийж исэн Avengers Endgame киноны өмнөх анги. Энэ кино бол бас рекордыг тухайн үедээ 100 сая доллараар эвдэжсэн. Fate of the Furious киноны 541 сая долларын дэлхийн нийтээр олсон одоо Америкийг оролцуулаад гэсэн үг. Олсон орлогыг 640 сая доллараар Infinity War кино эвдэжсэн болвол дөнгөж сая Endgame кино, Avengers Endgame кино бол тэр бом 216 сая доллараар энэ рекордыг одоо бүр одоо хэлэг хүүг нь олдоход хэцүү болчиход байна. Бүр байж болох яаж тооцоолсон, яаж урьдчилан таамаглах боломжгүй хэмжээгээр ингэж одоо эвдсэн ийм амжилт бол гарлаа. Тэгээд энэ амжилтын маш том хэсэг, том одоо юу гэдэг юм бэ? Нэг хэсэг бол юу байсан бэ? Том шалтгаан юу байсан бэ гэхээр ихэнх орнуудад за Оросд бол яг одоогийн байдлаар нээлттэй хийгээгүй байгаа юм байна. Тэрийг тооцоод ерөнхийдөө маш том орнуудад бүгдэн дээр нь зэрэг нээлттэй хийсэн. 4 сарын 24, 4 сарын 26 гэсэн 2 өдөр дэлхийд дараа Монголд бол 4 сарын 25-ны шөнө нээлттэй хийсэн. Дэлхийн бүх оронд бол 24, 26-нд бол ихэнх оронд нээлттэй хийсэн. Тэрний бас энэ ч нөлөө бол мэдээж тодорхой хэмжээгээр байгаа. Одоо жишээ нь өнгөрсөн дугаар дээр ярьжсэн Avengers Infinity War кино бол өнгөрсөн жил
юунд бол Хятад улсад 200 сая доллараар нээлттэй хийж исэн. Гэхдээ одоо саяны энэ тооцсон дэлхийн нийтээр 640 саяар нээлттэй хийж олсон орлого дээр бол эхний 7 хоногт нь бол ороогүй. Ягаад тэгэхээр за 2-7 хоног орчмын дараа дэлхийд дээр нээлттэй хийсний дараа бол Хятад нээлттэй хийж исэн байгаа. Тэгээ энэ жил бол харин эсэргээрээ Avengers Endgame кино нь Орос за ганц 2хан улсыг тооцвол ер нь бүгдээрэн дээр нь яг зэрэг нээлттэй хийснээ бас нэгдүгürt нөлөө байгаа. Дээрээс нь одоо 2008 онд ихэлсэн John Favreau найруулсан Robert Downey Jr. гол дүртэн тогсон Iron Man киноноос эхлээд 11 жил 22 кино. За Endgame-ийг тооцохгүй 21 киноны турш үүссэн хүлээлтийг одоо энэ кино маань үүссэн хүлээлт болон зохиол үйл явдлыг ерөнхийд нь базаж дуусгаж байгаа кино учраас хүлээлт бол үнэхээр гайхамшигтай их байсан. Ер нь дэлхийн нийтээр бас бокс офисууд дээр маш олон одоо юунууд гарч илээ. Кино театрууд дээр маш олон сонирхолтой сэтгэлдлүүд хүмүүс бас хуваалцж илээ, интернетээс бас харсан бас дагдаг миний үздэг контентын одоо хүмүүс контент бүтээгчдийн бас сэтгэл яриа өрнүүлэхэд харагдж илээ. Тэгээд тэнцэнээс харж байхад бол одоо жишээ нь бүр энэтхэгийн ингээд маш хүн ам багтай ганцхан театрын дэлгэцтэй баг кино үздэггүй тосгонд хүртэл одоо бүх үзүр нь дүүрсэн оочр одоо ингээд усанд оочрж байгаа юм шиг оочр болцсон ийм бүр одоо хэмжээнд хүртэл үдчихсэн. Энэ бол ийм юм бол өмнө нь анзаарж байгаагүй. Гэхэд өмнө нь бид нэр одоо Star Wars The Force Awakens, Infinity War гэх мэт дэлхийн хэмжээнд маш том хүлээлт үүсгэсэн кинонууд гарч исэн мөртлөө өмнө нь бол Endgame шиг ийм том хэмжээнд бол үнэхээр харж ирсэнгүй гэсэн сэтгэлдлүүд бол маш их байлээ. Тэгээ Монголд ч гэсэн энийг бол манай үзэгчд маань мэдж байгаа хаа одоо театрт билет аваад үзсэн хүмүүс зарим нь бол үзэж амжаачгүй бас хүмүүс зөндөө байгаа. Ягаад тэгэхээр саяны одоо нээлтийн 7 хоног одоо уикенд те 5 тагсан бүтэнсэнд бол баг Монголын кино театруудад баг хоосон судал байсан уу үгүй юу шахуу нээлт хийлээ. Тэгээд энэ яг кино театрууд маань ер нь бол нэгдсэн бокс офис орлогын статистик бол байдаггүй. Яг хуу цаана кино театруудын холбоо тэрэн дээр ямар нэг тийм мэдээлэл бол байдаг гэж магадгүй. Гэхдээ яг паблик бидний мэдж байгаагаар олон нийтэд зарладаг мэдээлэл бол байдаггүй. Театрууд маань өөрсдөө мэдээж тооцоо байгаа. Тэгэхээр миний бодож байгаагаар бол саяны одоо уикенд те 5 дахь хагас бүтэнсэн. За тэгээд 5 4-ийн шөнийн өдөр нийлээд бол Монголын бокс офис кино театрын орлогын түүхэнд бол бас тодорхой хэмжээгээр рекорд эвдэгдсэн байх гэж бодож байна. Ягаад тэгэхээр зүгээр суудлын дүүрэлтийг харахад л ер нь бол хангалттай рекорд л эвдэгдсэн байхаа гэж бодож байна. Тэгэхээр Endgame гэдэг кино маань бол ийм гайхамшигтай рекордтойгоор ерөнхийдөө эхэлж байна. Тэгээд Америкийн одоо зах зээлийн саяны 7 хоногийн одоо 5 дахь хагасаа бүтээсэн гэсэн 3 хоногийн зах зээлийн одоо нийт Америк улсын кино театрын зах зээлийн 89%-ийг сая Avengers Endgame кино эзэлсэн гэсэн мэдээлэл бол байна лээ. Тэгээд энэ бокс офистой холбоотой маш илүү судалгаатай, дэлгэрэнгүй судалгаатай, маш сайн статистиктэй, илүү сайн мэдээлэлтэй, илүү сайн судалгаатай нэвтрүүлэг үзхийг хүсвэл Screen Junkies одоо Fandom Entertainment гэдэг YouTube сувг байгаа. Тэнцэнэс Dan Merle гэж одоо хүний Dan's Charting with Dan гэдэг нэртэй нэвтрүүлэг байдаг. Тэрийг бас үздэхээрээ гэж зөвлөмөр нь хэрвээ ийм бокс офис номер одоо тооцоо орлого энэ талаар иймэрхүү юмд хэрвээ дуртай сонирхолтой бол 7 хоног болон гардаг маш гоё нэвтрүүлэг гэдэг. Тэнцэнэс бол би үндсэн мэдээлэлүүдээ авж байгаа юм шүү гэж хэлмээр байна. За тэгээд Avengers Endgame киноны ревюд орцгоё. Ер нь бол өнөөдөр ревю хийцгээе гэж ерөнхийдөө тооцоолсон. Тэгээд спойлертай ревю бол хийхгүй мэдээж бас айгүй олон хүн энэ киногоо бол үзэж амжаагүй байгаа учраас спойлертай ревю хийхгүй. Харин спойлертай ревюгийн хувьд бол манай Rusty Talks YouTube хуудсан дээр Avengers Endgame spoiler cast гэдэг Rusty Talks spoiler cast гэдэг нэртэйгээр бол 2 цаг орчмын подкаст бол яг бүтэн спойлертай подкаст бол орсон байгаа. Тэгэхээр тэрийг бас сонсцоогоорой гэж зөвлөмөр байна. За тэгээд Endgame киноныхоо спойлергүй ревюнд хэсэг хугацааны дараа орцгоё. За ингээд нэг ийм рекламын байв зүгээр үү, тийм үү? Хэрэггүй байсан уу? Зүгээр үү. Би бас ам хатаад юм ярьж байхдаа ус уурч эвгүй юм шиг ганцаараа. За эргүү уулзж байгаа таатай үзэгчтэй Avengers Endgame киноны ревюдээ орцгоё. За ямар нэг спойлергүй ярьцгаан. За энэ киноны хувьд бол түрүүнд дурдсан 11 жил хүлээлээ. За хүлээхлээ ч юу авах вэ? 11 жил энэ киноны одоо суурийг тавилаа, хүлээлтийг үүсгэлээ. За тэгээд 21 кино дараалж одоо үзцгэлээ. Тэр 21 киног нийтдээ одоо би 100 гаруй удаа бол хангалттай үзсэн байгаа. Тэгээ хүлээлт бол маш өндөр байлаа. Тэгээд ерөнхийдөө Endgame киноны сэтгэл бол маш өндөр, үнэхээр өндөр байгаа. Маш их таалагдсан. Одоо юу гэдэм? Үүссэн байсан хүлээлт
одоо тооцоолт ямар зохиол байх вэ, ямар үйл явдал байх вэ? Энэ том үйл явдал Infinity War кино ямар том байлаа, ямар их ач холбогдолтой байлаа. Энэ бүхнийг одоо шүүмжлэгчд, кино шүүмжлэгчд болон уран бүтээлчид, за тэгээд үзэгчид, фэнүүд те энэ олон хүмүүсийн сэтгэлд одоо хүргэж чадах уу гэдэг асуулт бол маш хэцүү одоо даалгавар байсан. Тэр бол шалгуур байсан. Гэтэл энэ кино маань бол би тэрийг давсан гэж хэлж байгаа бол үнэхээр одоо сэтгэл өндөр байна, таатай байна. Тэгж хэлж байгаадаа бол таатай байна. Тэгээд Avengers Endgame кино бол энэ байж болох одоо зөвхөн түрүүн box office-аас гадна яг фэнүүдийн талаас, кино урлаг талаас ерөөсөө бүх талаасаа бол хүлээлтийг маш өндөр давсан ийм маш гоё уран бүтээл байлаа. Тэгээд маш чанартай уран бүтээл байлаа. Дээрэс нь бас ямар нэг спойлергүйгээр хэдүүлээ деталыг бас доторх төрлүүдээс нь ярьцгаая л да. За зураг авалт бол үнэхээр гоё байсан. Ерөнхийдөө бид нэр бас ярьдаг л да Marvel Cinematic Universe буюу MCU-гийн кинонууд бол зэрэг ихэнх кино нь өнгө муутай байдаг, тийм сонирхолтой өнгө багтай байдаг, дэндүү саар байдаг гэдэг ч юм уу. Эсвэл сонирхолтой тийм creative бүтээлч тийм сонирхолтой зураг авалт ховор байдаг гэж бол бас шүүмж ерөнхийдөө нэлээд түгээмэл байдаг. Тэр нь ч тэгээ ерөнхийдөө ихэнхдээ үнэм байдаг. Тэгээд энэ кинон дээр бол харин эсэргээрээ надад зураг авалт өнгө тавилт бол маш гоё санагдсан. Production design үнэхээр гайхамшигтай байсан. Тэгээд деталь, хамгийн гол нь деталь надад үнэхээр гоё байсан. Дөрүүдийн жижиг деталууд. Одоо жишээ нь трейлер дээр гарсан хэсэг байгаа л да. Тэрийг ярихад спойлер бол болохгүй бах. Мэдээж Infinity War киноны төгсгөл дээр бол та нар снапдад ертөнцийн одоо амьд биетүүдийн 50% устгасан. Тэрний дараа бол яг трейлер дээр гарахад бүгдээр ингээд нөө дэлгэцэн дээр одоо снапнд өрцсөн хүмүүсийг бол ингээд хайж байгаа снапнд өрцсөн хүмүүсийн лист чагсаалт ингээд зургаар гарч байгаа хэсэг байсан. Тэрэн дээр хүртэл одоо юу гэдэг бидний сайн мэдхээр Thor дүртэй маш их холбоотой одоо дүр байдаг. Эрдэмтэн дүрүүдийг Eric Selvig гэдэг тэр дүр хүртэл одоо тэнцээ зураг нь бол гарч байгаа жишээ нэ. Тэр бол маш жижиг деталь. Гэхдээ хамгийн гол нь энэ киноноос би зүгээр энэгээр юу илэрхийлэх гэсэн бэ гэхээр уран бүтээлчд одоо Marcus McFeely гэж хоёр одоо юу байгаа. Steven Marcus, Christopher McFeely юу л дээ. Тийм баг. Хоёр киноны зохиолч. Тэгээд дээрэс нь одоо Russo-гийн ах トゥ ус гэж хоёр найруулагч энэ киног бол найруулсан. За дээрэс нь мэдээж энэ Marvel Cinematic Universe-ийг бодит болгоход хамгийн их хувь нэмрээ оруулсан продюсер Kevin Feige. Энэ бүхэн энэ одоо уран бүтээлчд хүмүүсийн продюсеруудын яг фэнүүдэд бодсон зөвхөн фэнүүдэд биш. Энэ зөвхөн фэнүүдээс гадна энэ дөрүүдээ ямар их сайн бодсон бэ? Энэ дөрүүддээ ямар их хайртай вэ? Дээрэс нь энэ дөрүүдийг яг жинхэнэ хүн шиг ямар сайн ойлгож зохиолоо бичиж хоорондох нь авцалтаа хийж энэ киног бичсэн бэ гэдэг бол надад үнэхээр гайхамшигтай одоо амжилт гэж бол санагдсан. Тэгээ энэ киноны зохиол бол үнэхээр сайн байсан. Дөрүүдээ маш сайн мэддэг, дөрүүдээ маш сайн хайрлж, фэнүүдийнхаа юуг хүлээж байгаа, юуг хүсэж байгаа, юуг ямар хүлээлтийг нь яаж дагуулах гэдэг үнэхээр гайхамшигтайгаар бол одоо яаж мэдсэн бэ гэмээр хийсэн байна лээ. Деталууд бол тэрний жишээ нь бол одоо деталууд юм л да. За тэгээ зураглалт тал дээр бол дөрүүдийг үнэхээр гайхамшигтай ашигласан байсан. Мэдээж одоо Avengers кино юм чинь тулаан гардаг хэлэхэд бол мэдээж спойлер болохгүй бах. Тулааны хэсгүүдийг бол үнэхээр гайхамшигтай хийсэн байлээ. Ихэнхдээ бас нэг Marvel-ийн ихэнх кинон дээр байдаг том шүүмж бол тулааны хэсгүүд ихэнхдээ бас бүх кино биш. Гэхдээ ихэнхдээ ерөнхийдөө уйдгартай яг тийм онц содон зүйлгүй шинэлэг зүйлгүй байдаг гэсэн шүүмж бол түгээмэл байдаг. Тэр нь ч гэсэн би бас ерөнхийдөө санал нэг байдаг. Гэхдээ бидний энэ Marvel Cinematic Universe гэж нэрлэж байгаа одоо ертөнцийн 22 киноны хамгийн хайртай, хамгийн дуртай, хамгийн гол зүйл нь бол дөрүүд нь юм аа. Яг одоо акшн нь биш тэр дөрүүдийн одоо кул харагдах гоё тулаан гэхээсээ илүүгээр хүч чадал нь гэхээсээ илүүгээр мэдээж тэд нар гоё. Гэхдээ тэрнээсээ илүүгээр бидний хамгийн дуртай зүйл нь энэ дөрүүдийн одоо яг дөрүүд нь тийм ээ сэтгэл зүй тэр дөрүүдийн хийж байгаа үйлдэлийн шалтгаанууд хоорондоо зөрчилдөж байгаа шалтгаанууд нь зөрчлөө яаж хийж байгаа гэх шийдлүүд нь гэх мэт энэ бүхэн бидний хамгийн дуртай юм нь бол энэ Marvel Cinematic Universe-ийн гол одоо хайртай байх шалтгаан юм. Тэгээд энэ трийгээ болвол энэ уран бүтээлчд үнэхээр гайхамшигтайгаар гаргасан байна. Тэгээд хөгжим энэ кинон дээр хөгжмийг ерөөсө дурдахгүй байж болохгүй. Alan Silvestri хөгжмийн зохиолч бол одоо эхний Avengers киноны бидний сайн мэддэг одоо Avengers ая байдаг. Тэр аяыг бол бас бичсэн. Манай X-35 нэвтрүүлгээр өмнө нь бас онцлог уран бүтээлч гэдэг Alan Silvestri-г онцолж исэн санагдаж байна. Би андураг бол тэгээд Alan Silvestri-гийн бичсэн хөгжим бодол үнэхээр гайхамшигтай байсан. Зарим хэсэг дээр аяархан гэхдээ сэтгэл зүйн одоо тийм хүнд мөчийг нь илүү үйлгэж өгсөн гэдэг ч юм уу. Зарим дээр нь огшоох хэсгүүдийг нь илүү огшоож өгсөн гэдэг ч юм уу. Тэр моментууд бол үнэхээр гоё бас нэг хэсэг нь болж чадсан байсан. Тэгээд дээрэс нь хамгийн гоё юмнуудынх нь одоо ийм
том хэмжээний бас кинонуудын одоо эн чинь үгээд ийм тусдаа одоо ивент гэж ярьдаг шүү дээ. Ийм том одоо pop culture соёлын хэмжээний юм том шок юм том үйл ажиллагаа гэж хэлмээр юм том юм болж шүү дээ. Одоо юу гэдэг 7 хоног болгон кино гарч л өгдөг. Тэгээд нэг үзье гэсэн тийм кино биш бүр ингээд бүгд зэрэг бүгдээрээ үзээд кино театрын тэнхэм дүүрэн цуглаад бүгдээрээ орилдоод бүгдээрээ одоо муу утгаар биш гоё утгаар тий дуртай дүрээ харахад бүгд орж босч ирээд гоё үйл явдал болох бүгд алга ташаад дуртай дүр нь одоо ямар нэг байдлаар хэцүү байдалд ороход бүгдээрээ зэрэг тэнцэн нулимс тушааж явах жишээ нь. Тэгэхээр тэр одоо experience тэр мэдрэмж бол үнэхээр гайхамшигтай байсан. Тэгээд өмнө нь бол яг кино театрт Star Wars Force Awakens киног гигантын entertainment центрт хамтарч нээлтийн үйл ажиллагаа зохион байгуулаад тэнцээ өдөр хийж хахад бол үнэхээр гайхамшигтай мэдрэмж бол төрж исэн. Насаараа хүлээсэн шинэ Star Wars-ыг үзэж явахд үнэхээр гоё байсан. За тэгээд мөн адил гигантын entertainment центр дээр бас Infinity War киног бас юуны анхны өдөр хийж хахад үнэхээр гайхамшигтай байсан. Сая бол IMAX тэнхимд бол би яг хувьдаа бол үзсэн. Тэгээд тэр тэнхимийн үзүр бол үнэхээр бас гайхамшигтай байсан. Тэр уур амьсгал үнэхээр гоё байсан. Тэгэхээр тэнцэнээс бас юу вэ гэж нөхөө манай бас кино үзэгч сонирхогчд маань бас кино театрт зөвөр үйлчлүүлэх дээрээс нь киног бас ингэж олуулаад цуглаад гоё одоо мэдрэмжтэйгээр хамт олон юм олуулаа гой суугаа нэг мэдрэмжтэйгээр үзэх ямар гоё вэ гэдгийг бас бүгдээрээ мэдэрч байгаа нь бол надад их таалагдсан. Зарим нэг нөхцөл бол бас одоо юу гэдэг утсан дээрээ үздэг гэдэг ч юм уу те. Театрт үзэхэд юм сонголт бага байдаг. Тиймэрхүү нөхцөл байдал бол гардаг. Харин Endgame дээр бол тийм гарахгүй байгаа нь бол бас надад таалагдсан. Өдөр дундаас бас юу гэдэг уцаа оролдог ч юм уу тийм болохгүй л хийдэг хүмүүс аягүй их байдаг шүү дээ те. Тийм хүмүүс хаа очиж бага байсан. Тэгэхээр энэ үзүр бол надад бас маш таалагдсан. Endgame киног бол яванда дахиж үзэх бах. Endgame киноны талаас спойлертой яриа одоо ревювийг бол манай YouTube хуудсан дээр болон M+ за Castbox гэдэг ч юм уу бидний бусад подкастыг явж байгаа сувгуудаар сонсох боломжтой шүү. Rusty Talks Spoiler Cast Avengers Endgame гэсэн нэртэй бол бэлэн байгаа. Тэгэхээр сонсцоогоор 2 цаг орчим болсон байгаа. Тэгээд юугаа яа Avengers Endgame-ийн spoiler review үгээр дуусгацгаая. Тэгээд хэсэг хугацааны сурталчилгааны дараа хэдүүлээ Game of Thrones-ийн 8 дугаар бүлгийн 3 дугаар анги буюу The Long Night ангийн одоо бүтэн спойлертай ревюээр уулзцгаая. За эрг уулзж байгаа татаа үзэгчтэй Game of Thrones 8 дугаар бүлгийн 3 дугаар ревювийг та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За энэ ревювийг та бүхэнд хүрэхэд боломжтой болгож байгаа хамтран ажиллаж байгаа ивент тэгч Cannes Lounge-ийн хамт олондоо талархлаа илэрхийлье. Cannes Lounge маань бол кино урлагтай дотн кино урлагийн уур амьсгал бүрдүүлсэн маш гоё уур амьсгалыг бүрдүүлсэн сонирхолтой гоё орчинтой дээрээс нь маш гоё кино өрөөтэй маш гоё одоо дэлгэцтэй 7-1 дууралттай кино өрөөтэй ийм гоё юу бол байгаа лаунж бол байгаа. Тэгэхээр тэнцээ бас очиж үйлчлүүлцгээгээрэй гэж зөвлөмөр өн кино урлагийн бас сонирхолтой нөхцөлийг бүрдүүлсэн байгаа. Дээрээс нь тэнцээ бас хамт олноороо цуглаад кино үзэх боломжтой ийм гоё орчин бол бүрдсэн байгаа шүү. Тэгээд дэлгэц дууралтын үед бол үнэхээр гоё чанартай байлээ. Бид нар бас хамтарч ажиллаад нэгд өдөр болгоны орой 9 цагаас даваа гарагны болгоны орой 9 цагаас бол Game of Thrones-тай холбоотой одоо даваа гараг болгон мэдээж Game of Thrones шинэ анги гарч байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгээд тухайн ангитай холбоотойгоор маш гоё хилэлцүүлэг хийж байгаа. Өчигдрийн одоо бидний хийсэн хилэлцүүлэг маань өчигдөр 1 цаг хүртэл одоо хийдүүлээ. Бид одоо яг энэ ревю хийх гэж байгаа Long Night ангийн талаар бол ярьж сууцгаалаа. Тэгээд дээрэс нь багаар хуваагдаад маш гоё одоо гоё шагналуудтай Game of Thrones-ын одоо гоё подволкнууд гоё одоо юу төрхөрийн яасаа гих мэд маш гоё бэлэгтэй гоё шагналуудтай юм pop quiz тэмцээнүүд бас нэгээр ганцаараа оролцох юм тэмцээнүүд уралдаан тэмцээнүүд бас болж байгаа зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр ийм гоё үйл ажиллагаанууд бол нэгд өдөр болгоны 29 цагаас Home Plaza-гаас зүүн тишээ яваад Olymp Plaza-гийн байдаг Olymp Plaza-гийн 2 давхарт байрлах Cannes Lounge-д бол ийм үйл ажиллагаа маань зохион байгуулагдаж байгаа шүү. Тэгээд энэ ревювийг хийхэд одоо боломжтой болгосон нөхцөлийг үүсгэсэн хамтарч ажиллаж байгаа Cannes Lounge-ийн хамт олон талархлаа илэрхийлмээр байна. За тэгээд ревю рүү орцгоё. Game of Thrones 8 дугаар бүлгийн 3 дугаар анги The Long Night за Battle of Winterfell-ийн тулаан гэж ерөнхийдөө айгүйх ярьжсэн. The Long Night анги бол маш олон жилийн хүлээсэн
одоо энэ том тулаан бол энэ анги дээр боллоо. Тэгээд энэ тулааныг бол яг ерөнхий сэтгэлийн хувьд бол надад жоохон тиймэрхүү санагдсан. Яг сэтгэлд бол яг энэ анги бол тэгж их хүрээгүй. Ягаад тэгэхээр энэ дээр бол маш олон шийдвэрүүд мэдээж айгүй олон үзэгчдийг хоёр хувааж ах шиг бэлээ л дээ. Хараад ахад. Тэгтээ таалагдсан юм бол мэдээж маш их байсан. Дээрэс нь ерөнхийдөө энэ анги гарахын өмнө бид нар маш их ярьсан шүү дээ. Одоо подкастаараа ч юм уу X35 нэвтрүүлэг Game of Thrones-ийн өмнөх ревю дээр ер нь ярьж исэн. Энэ анги бол кино урлагийн түүхэнд хамгийн одоо удаан үргэлж исэн, одоо дэлгэцнээ үргэлж исэн, дээрээс нь амьдрал дээр хийсэн зураг авалтан ч гэсэн хамгийн урт үргэлж исэн, хамгийн том тулаантай анги байна гэдгийг бол бид нар ч ярьсан, өөртөө одоо HBO-гийнхан ч ярьсан, уран бүтээлчтэнд ярьсан, дэлхийн нийтээрээ ярьсан. Тэр хүлээлтэнд яг тулаан талаасаа хүрснэгүй л үгүй, шударга хэлэхэд бол үгүй. Гэхдээ таалагдсан зүйлүүд байсан. Таалагдсан шийдлүүд байсан. Хамгийн гол нь production буюу хийц талаасаа маш чанартай хийгдсэн байсан. Тэр нь бол одоо юу гэдэг энэ ангийн хамгийн одоо авууштай зүйл нь гэж хэлж бол тэр болон хөгжим. Энэ ангиас хамгийн гоё хоёр зүйл бол яг тэр байсан. За дээрэс нь бас жижиг деталь юмнуудаа бол хэдүүлээ одоо ярьцгаая. Тэгээд энэ review маань бол бүтэн спойлертай юм шүү гэдгийг бас анхааруулмаар байна. За тэгээ анги маань эхлэхдээ бол мэдээж өмнөх анги дууснаа шууд үргэлжилж байгаа одоо өгтлүүдийн айран бол яг Winterfell цайзын үүдэн дээр ерөнхийдөө шахуу ирээд дуусж байгаа. Дууссан. Тэгвэл энэ дээр яг тэнчнээс эхэлж байгаа. Тэгээ айран бэлтгэсэн байж байгаа дотор энэчнээс одоо хамгийн ихний ерөнхийдөө нэг 20-30 минут бол надад айгүй таалагдсан тэр чигээрээ. Тэр юу байсан бэ гэхээр яг tension гэж бол бид нар ерөнхийдөө яриад байдаг. Tension буюу уур амьсгал бүртгүүлэлт нэг тийм одоо нэг тийм хүнд юм болох гээд байгаа юм шиг амьсгаагаа төвчээд ингээд за одоо яах ч бол одоо юу болох вэ гэдэг нэг тийм уур амьсгал байдаг штэ. Тэрийг tension гэдэг байгаа юм ерөнхийдөө. Тийм tension бүрдүүлсэн хэсэг бол үнэнхээр гоё байсан. Эхлээд тэгээд Melisandre ирдэг бол айгу бас сонирхолтой гоё шийдэл байсан. Melisandre ирж байгаа. За Melisandre ирэхийг бол ерөнхийдөө юу яажсэн ихэнх үзэгчд бол таамаг ерөнхийдөө дэвшүүлсэн байсан. Тэгээ ихэнхийнхэн зүв болж таарлаа. Тэгээд би бас тэгэж бодож исэн санагдаж байна. Тэгээд Melisandre ирсэн нь бол бас сонирхолтой. Тэгээд S08E03 руу явчаад өөрийнхөө бас итгэлийг шашиндаа итгэлдээ дээрээс нь тэнцээ одоо гэрлийн бурхан гэж бурхан байгаад байгаа Lord of Light гэх тэр гэрлийн эзэн. Тэр гэрлийн эзэнтэй бурхантай холбоотой өөрийнхөө одоо холбоог дээрээс нь өөрийнхөө хүчийг ерөөхдөө нэлээд одоо итгэлтэй болчоод хүчиндээ итгэлтэй болчоод ирж байгаа нь бол энэ дээр харагдсан. Тэгээд Dothraki одоо юунуудын мортонгуудын сэлмийг бүгдээр ингээд гал дасаагаад gaаж байгаа хэсэг зураглал бол үнэхээр гоё байсан. Үнэхээр гоё зураглал бол байсан. Тэгээд тэнчэнэс надад зүгээр яг дараа нь бодоход таалагдаагүй. Гэхдээ үзэж байхад яг үзэх талаасаа үнэхээр гайхамшигтай гоё гүйцэтгсэн байсан боловч дараа нь зүгээр яг логик талаасаа бодоход жоохон авцалтаагүй байсан зүйл юу вэ гэхээр Dothraki айрам одоо Dothraki-чууд ерөнхийдөө тэр өгтлүүдийн айрам руу төрүүлж очиж одоо дайралт хийж тулдж байгаа бол надад жоохон сонир санагдсан. Гэхдээ тэр хэсгийн гүйцэтгэл үзэх талаас бол үнэхээр гайхамшигтай хийсэн байсан. Үнэхээр аимшиг киноны баг хэсэг үзэж байгаа юм шиг бол хийсэн байсан. Дээрээс нь ялангуяа очоод бүгдээр ингээд нөгөө нэг сэлэмтэй одоо ассан сэлэмд нь гэрэлнүүд бүгд ингээд нэг унтраад эхэлдэг. Тэр хэсэг бол үнэхээр гайхамшигтай хийсэн байсан. Тэгээ дээрээс нь мэдээж амьд үлдсэн хитэн буцаад гүүж ярьж байгаа бол аимшиг киноос гараад ирсэн юм шиг байсан. Дээрээс нь дунд нь мэдээж удаан хараагүй байж байгаад өнгөрсөн анги дээр харсан Ghostman одоо манай Jon Snow-ийн Direwolf аврагч нь юу маань Ghostman бол бас тулаанд оролцож байсан. Давхицсан хажууд нь гүйж исэн. Тэр хэсэг бол бас айгүй гоё харагдчихсэн. За тэгээд Melisandre ирээд ерөнхийдөө Dothraki-д нөлөөснийхаа дараа ерөнхийдөө ороод хинтээ тааралдж байгаа. Arya-тай тааралдаад би бинлэг нэлээд хэдэн секунд хараад өнгөрдөг. Тэр хэсэг юуны одоо юуг илэрхийлж байгаа вэ гэсэн юу гэхээр 3 дугаар бүлэг дээр бол Arya хин хоёр таардаг. Melisandre бол хоорондоо таардаг. Тэр үед бол Melisandre хилдэг. Arya-д хэлэхдээ бол хоёулаа эргэж уулзнаа. Тэгээд эргэж уулзахаас гадна чи бол маш олон одоо цэнхэр бор ногоон нүднүүдийг үүрд аниулах нь байна гэсэн болол үгийг бол хэлээд тэгээд яваад өгдөг. Тэр бол бүр 3 дугаар бүлэгт би гэж би санаж байна. Тэгээд ерөнхийдөө тэрнээс хойш бол анх удаага энэ хоёр уулзж байгаа нь тэр. За тэгээд тэрнээс гадна бол тэрний дараа хин Jon Daenerys хоёр бол тулаан луу ерөнхийдөө ороход бэлдэж эхэлж байгаа. Тэр хэсгээр бол энэ хоёр луугаар нисэж хахад яг хин луугаар бол армиг шатааж эхэлж хахад яг Night King юугаа дуудаад Storm-тэй шуурга ерөөхдөө дуудаж авчаа. Шуурганд бол хоёр луу маань бол
харагдах өнцөг байхгүй маш хэцүү тийм одоо нөхцөлийг бол харуулж ирсэн. За энэ дээр бол би бас уран бүтээлчдийн шийдвэрийн болов гэж бодож ин л да албаар ингээд юм харахад хэцүү ингээд яг тэр хэсгүүдийг үзэхэд бол айгүй хэцүү байсан л да юу болж байгааг нь ойлгомжгүй. Тий. Тэрийг бол албаар уран бүтээлчд нь тийм шийдвэр гаргаж албаар тэгж хийсэн болоо гэж бодож ин. Гэхдээ тэр нь бол яг үзэхэд бол жоохон тийм ойлгомжгүй ядаргаатай бол байсан. Гэхдээ энэ донд хамгийн гоё бас энэ ангийн 80 минут гарсан энэ ангийн хамгийн гоё одоо үзэсгэлэнтэй зураглалуудын нэг бол яг тэр үед гарсан. Тэр нь юу вэ гэхээр энэ одоо Night-ийн шөнийн хааны дуудсан энэ том шуурган дундаас дээшийг одоо үүлний дээшийг ингэж хоёр луутай John Daenerys хоёр гарч ирж ингэж нисэж байгаа хэсэг зураглал бол үнэхээр гайхамшигтай гоё бол харагдчихсан. Тэр бас одоо юу гэдэг нь скриншотыг wallpaper болгоод тавьчмаар хандаа өлөгчмөр жаазлаа тавьчмаар тийм гоё харагдчихсан. За тэгээ тэрний дараа бол Бран-ыг мэдээж Theon болон одоо төмөр арлынхан үлдсэн одоо Theon тоцог авч төмөр арлынхан бол хамгаалж God зүуд дотор байж байгаа. Тэгээд тэнцэнээс бол хин Бран хэрээнүүдийг удирдаад ерөнхийдөө work хийгээд юу яаж байгаа юу Night King хаана явж байгааг бол очиж харж байгаа тийм хэсэг гарч байгаа. Тэрэн дээр бол Night King ерөнхийдөө өгтлүүдээ удирдаад тэр нөгөө гал асаацсан байсан. Одоо энэ үед энэ анги дээр алидын асаацсан байсан тэр at this point те асаацсан байсан галан дээр нөгөө өөрсдийгөө шатаагаа тэгээ давж гарч байгаагаар гаргаж байгаа. Тэр бол надад бас сонирхолтой санагдсан. Юу гэхээр өчтөр бид бас энэ ангийн талаар ярьжсэн л да. Night King яг тэр одоо бүх одоо white-ууд буюу өгтлүүд тэгээд white walker-ууд эднэрийгээ бүгдээринг мэдээж тушаал өгч чаддаг, удирдах болж чадж байгаа харагдаад байгаа. Гэхдээ тэднэрийнхээ нүдээр бас яг өөрөө хардаг үгүй юу гэдэг бол бас сонирхолтой юм. Одоо хилэлцүүлэг бол өчтөр явагдсан энэ тал дээр. Тэгэхээр тэрэн дээр бас сэтгэлдээ хуваалцаараа комент үлдээгээрээ бас гэж хэлмээр байна. Энэ бол айгуу сонирхолтой санаа. Бас яг аль нь ч байж болохоор гэхдээ бидний мэдж байгаагаар бол ямар ч байсан White Walker-ыг өөрөө үсгдэг. White Walker-ууд white одоо тэр нөгөө нэг зомбидүүд гэдэг шүү дээ. Хөтлөд тэднийг бас босгох чадвартай ийм сонирхолтой бас хүчнийх нь ялгаанууд бол гарч байгаа. Ялгаанууд жоох тайлбарууд те. За тэрний дараа Lyanna Mormont маань бол одоо баатрын момент одоо мөч гэх юм да. Өөрийнхөө сүлийн мөчийг бол сүүлийнхаа хүчийг зарцуулж нэг том аврагыг бол устгасан хэсэг гарсан. Тэгээд Lyanna Mormont маань бол нас урсан. Тэгээд энэ хэсэг бол бас нэлээд олон хүмүүст бас сэтгэл хөдлөлтөй гой хүрсэн баг. Надад ч гэсэн ерөнхийдөө гүйцэтгэл нь бол таалагдсан. Гэхдээ тэр giant ягаад тэр жоохон хүүхдийг зүгээр ингээд амар одоо барьж аваад дэшээ идэж байгаа юм шиг тэгж байгаа нь бол надад яагаад тэгж байгаа юм бол гэж бодсон л доо. Гэхдээ гүйцэтгэл бол үнэхээр гоё байсан. Lyanna Mormont маань бол өстой өөрийнхөө ааш зан мэдлэг чадвар ерөөсөө тэр юу шиг мундаг шүү дээ. Тэгээд Lyanna Mormont бол өстой баатар шиг л ямар ч байсан мөнхсийг үзүүллээ. Ямар ч байсан нэг том giant-ыг бол устгалаа. Энгийн хүмүүс чадахгүй хахад манай жижигхэн Lyanna Mormont маань устгасан. Тэр хэсэг бол бас энэ ангийн нэлээд олон хүмүүст сэтгэл хөдлөсөн хэсэг байсан баг. Мэдээж Lyanna Mormont бол 6 дугаар бүлгээс хойш бид нартай хамт байсан дүр. Тэгээд бас маш олон фэнүүд ер нь баг фэн болгоны хайртай, дуртай ийм гоё дүр бол байсан. Тэгээ энэ дүр маань бол энэ дүр анги дээр үхлээдээд энэ үед бол яг Lyanna Mormont-ыг үхэж хахад бол хин Edison Toilet буюу одоо 990 одоо шүний харуулуудын 999 дэх захирагч лорд буюу Edison Toilet доллароос эд очтой Edison Toilet бол бас давхар нас урсан. За ингээд 2 хүн нас урж байгаа. За тэрнээс цаашаа бол бас нэлээдээ хүмүүс ерөнхийдөө мөнх өсөг үзүүлсэн. За тэгээ энэ дараа надад бас жоохон шүмжтэй санагтахаар гэхдээ гүйцэтгэл гоё нэг юм хэсэг байсан л да. Arya тэнцээ өгтлүүдтэй тулж байгаа хэсэг байсан. Тэгээ нөгөө Gendry-гийн хийж өгсөн зэвсгээр бол тулж байгаа хэсэг үнэхээр гоё ийдтэй гоё байсан. Тэгээд Arya бол үнэхээр будаа олгож исэн, гайхамшигтай тулалдж исэн. За тэр тулааны хэсгүүд дээр явж нэлээд тулалдаж явж байгаад өгтлүүдтэй одоо хөөцөлдөж цухтааж явж байгаад 2-3 удаа хан мөргөөд шал мөргөөд тэгээд ингээ унаад баг ухаан алдах шахаад тэгээд ингээд өндөж харж байгаа тэр өгтлүүдийг хараад айж байгаа. Тэгээд айгаад нэлээд одоо цаашаа нэлээд үргэлжилж байгаа хэсэг байгаа. Айгаад тэнцээ номын санд ороод бахан зон аимшигын киноны хэсэг шиг ингээд тэднээс чимээгөө цухтааж яваад тэгээд цаашаага одоо цухтааж гарч ирээд за тэгээд тэнцээ Hound Sandor Clegane Hound тэгээд Beric Dondarrion хоёр тусалж байгаа. Ийм ерөөхдөө үргэлж ийм секвенс явж байгаа. Тэнцээ надаа юун зүгээр таалагдаагүй вэ гэхээр Arya яагаад тэр өгтлүүдийг хараад айсан бэ гэдэг надад жоохон сонирхолтой байсан. Яагаад тэгэхээр эхлээд тэр олон өгтөл донд ингээд юу ч болоогүй юм шиг тэр нөгөө Gendry-гийн хийж өгсөн зэвсгээр бүр ингээд дунд нь өстө жинхэнэ нөгөө нэг юу гэдэг вэ 100 эргэн идэх хөлөө 360-ын нийтгчлээ. Тэрээс бүр эргэлдэжсэн аа. Тэгээд ганц одоо хан мөргөж унгуудаа тэнцэнс гинт яагаад айгаад эхлэх гэдэг бол надад жоохон
таалагдаагүй. Тэгэхээр яг тэрний шийдвэр нь бол тэгж айцсан байхад нь Мелисандра одоо энэ дараагийн секвенс дээр нь сцен дээр нь тааралдаад тэгээ мань хүний итгэлийг одоо дахиж асааж өгөөд галыг тийм ээ Lord of Light галыг асааж өгөөд тэгээд ерөнхийдөө сүүлийн энэ одоо ангийн хамгийн том үйл явдал руу яг одоо чиглүүлж байгаа гэж хэлж болно л доо. Тим гэж хэлж болно. Одоо зохиолчдын талаас тим шийдвэр гаргасан гэж болно. Гэхдээ л надад бол яг Arya айн гэдэг бол жоохон утгагүй санагдсан. Тэгээд айгаа цухтааж байгаа Beric Dondarrion хин хоёртой бол таарж байгаа Hound хоёртой таараа. Тэгээд энэ хоёр бол Arya-г ерөнхийдөө хамгаалж байгаа нь бас хөөрхөн санагдсан. Arya-г нэг жоохон охинш, жоохон хүүхэд чиг тэнцээ Beric-ийн Hound юу яагаад бүр ингэ тэрвэрцэн цухтааж байгаа хүртэл айгу хөөрхөн бас хүүхдэд хамгаалж байгаа юм шиг харж хамгаалж байгаа хэсэг бол бас таалагдсан. Тэр бол үнэхээр гоё хэсэг байсан. Тэгээд Beric Dondarrion энэ дээр бол ерөнхийдөө Arya-г хамгаалж өөрийнхөө амийг өгж байгаа гэж хэлж болно. Бүр ингээд хананд ингээд ингэсэн зогсож байгаа л өстэй өөрийнхөө амийг өгсөн. Тэг яг цог цухтаач чадсан ч гэсэн бас амьд гарч чадаагүйгээр тэслэхгүйгээр тэгээд насуурсан. За тэгээд тэрнийг бол зогсчихсон цаана Melisandre тэгээд аль хэдийн бүгдийг мэдж байгаа юм шиг зогсож байсан. Тэгээд Melisandre хэлэхдээ болохоор Beric Dondarrion өөрийнхөө зорилгыг одоо тэр гэрлийн бурхан гэрлийн эзэнд бол өөрийнхөө зорилгыг одоо бүрэлдүүллээ. Тэгээд 6 удаа одоо амьсан шүү дээ. Бид нэр мэдж байгаагаар Toros of Mir мань хүнийг амьлуулад байдаг. Тэгээд 6 удаа амьсан шалтгаан нь бүх зорилго нь одоо гэрлийн эзэн Beric Dondarrion-ыг 6 удаа амьлуулсан шалтгаан зорилго нь бол Arya-г амьд үлдэх аврах. Одоо тэр жижигхэн хонголд Arya-г үхэхийн хооронд одоо үхэл амьдралын зааг болж өөрийнхөө биеэр хааж Arya-г амьд үлдэх гэсэн ийм л зорилготой ерөөсөө байсан болж таарж байгаа юм л да. Тэгээ тэр бол надад маш таалагдсан. Заавал одоо Beric Dondarrion-ы одоо тэр бурхнаас цаанаас нь яасан тэр том зорилго нь одоо юу гэдэг амар хүндний амь аврах гэдэг ч юм уу юу гэдэг чинь галтай сэлмээр хин нэгэн том дүрийг алгах гэдэг ч юм уу тийм бол биш. Зүгээр л яг эцсийн эцэст зүгээр л Arya-г нэг хонголд үхлээс аврах гэсэн л ийм л том зорилго одоо жижигхэн бөгөөд маш том одоо үр дагавартай ийм зорилготой байсан болж таарсан. Тэр бол надад харин таалагдсан. За тэр хэсэг дээр бол тийм Melisandre нөгөө нэг хиний за нэгдүгээр бүлэг дээр одоо Syrio Forel гэдэг нөгөө нэг сэлмийнх нь одоо тулааны багш байдаг шүү дээ, тий. Arya-гийн тэр багшийнх нь хэлдэг үгийг бол хэлж байгаа. Үхлийн бурханд бид нэр юу гэж хэлдэг вүлээ гэсэн чинь өнөөдөр биш те. Not today. Тэрийг бол хинээс асуугаа тэгээд Arya бол not today гээд тэнчэнээс нэлээд одоо power up хийгээд юугаа болоод итгэлээ болоод ерөөхдөө гал нь насаад тэгээд яваад өгч байгаа. За тэгээд тэрний дараагийн хэсэг бол энэ ч юу байгаа вэ гэхээр луун тулаан байсан. Daenerys, Jon хин Night King 3-ын гурвалангийнх нь луун тулаан байсан. За тэр хэсгийн бас зураг авалт нь ерөөдөө адилхан жоохон тиймэрхүү байсан. Гэхдээ Viserion-ыг одоо Night King-ийн унтсан байгаа Viserion-ыг алдаг хэсэг бол үнэхээр яг алдагч байх хэвээр одоо үзүүгийн бараг тасчихдээ штэ. Тэр хэсэг бол бас гой харагдчихсэн. Тэгээд хажуугаас нь Daenerys гарч ирээд хэнийг унгаагаад Night King-ийг унгаагаад тэгээд Dracarys гээд юу яаж байгаа. Drogon галаар шатааж байгаа. Night King-ийг. Тэгээд тэрэн дээр тэгсэн чинь гарч ирэхдээ бол зүг зүгээр. Лууны галанд шатдаггүй болж таарсан. Тэр бол энэ ангийн хамгийн том одоо шокуудын нэг байсан. Яг дуусах хүртлээ. Яг үдчих мөчөд бол энэ хамгийн том шокуудын нэг байсан тухай үед. Тэгээд амьд үлдээ тэгээд энэ дээр амар инээдтэй. Галан дундаас нь гарч ирэхдээ сайн анзаарах юм бол Night King инээдсэн зогсож байгаа. Нэг тийм тэрүүхэн дэндээ ингээд нэмсгэлээд тэр бол айгүй инээдтэй байсан. Нэг тийм өдөж байгаа юм шиг тий. Тэр бол айгүй инээдтэй харагдчихсан. За тэгээд тэрний дараа бол Jon яг ихэн Night King бол яг нөгөө Drogon-ыг Daenerys-ийн лууг яг алах гэж оролддог. Тэгээд Daenerys зүхтдаг. Тэгээд Jon газар луутайгаа үлдсэн байсан тэр үед нь тэгээд хинтээ Night King-тэй тулалдах гад очсон боловч хэн бол Night King бүх хажууд нь байсан бүх хөвгтлүүдийг ерөнхийдөө босгож ирээд хинтээ Jonтой бол ерөнхийдөө тулалдуулаад орхиод өөрөө цаашаа яваад өгдөг. Тэгээд ер нь өмнөх анги дээр ярьсан л та тий Night King-ийн гол зорилго бол Bran-ыг устгах, Bran-ыг алах юм аа гэх. Тийм учраас Jonтой тулалдахыг хүсээг байх. Дээрээс нь энэ ангийн төгсгөл дээр анзаарснаар Valyrian стил те одоо Jon-ы сэлэн бол Valyrian стил. Valyrian төмрөөр хийсэн сэлэн болвол Night King-ийг алах боломжтой байсан учраас Night King тэнцээ өөртөө риск гаргаж Jon-той бол тулалдахыг хүсээг байх гэж бол бодож байна. Гэхдээ бид нар тодорхой хэмжээгээр Jon Night King хоёрын шөнийн хаан хоёрын тулааныг үтсэн бол маш гоё байх байсан баг гэж бодож байна. Ер нь айгүй олон бас хүмүүстэй дээрс нь миний сонсдог Nerd Soup гэдэг маш гоё подкаст байдаг. Тэдний бас хүн подкастн дээр ярьж байхдаа тэгжсэн л та. Хэрвээ Jon энэ хоёр тулалдаад тэгээд хин
long claw те одоо Johnny сэлэм. John сэлмээрээ яг ингээд завчгаа зогсон чинь шууд сэлмийг нь хэрвээ зүгээр юу ч болоогүй юм шиг бариад авбал яах вэ гэд ярьжсэн. Одоо нөгөө нэг Hound Brian хоёр тулдж яхад Hound Brian-ийн сэлмийг зүгээр бариад авчихдээ штэ. Тэр шиг одоо нөгөө нэг Hard Home-ын тулаан дээр нэг White Walker-ыг нөгөө нэг юугаараа Valerian Steel сэлмээр устгахад бол биднэрт маш том шок байдаг. Тухайн үед анх үзэх маш гоё хэсэг байдаг. Тэрэн шиг энэ дээр харин эсэргээр зохиход үзсэн чинь завчгаад үзсэн чинь бариад авчихвал өстой гайхамшигтай гоё хэсэг байх байсан баг гэж бодож байна. Одоо лууны галанд шатахгүй байсны оронд тэгсэн бол илүү сонирхолтой байх байсан болоо гэж бодож байна. За тэгээд энэ хэсэг дээр болохоор яг хуу энэ хэсэг болон маш олон хэсэг дээр нийлүүлээд ярихаар бас нэг юм шүүмж байна л да. Тэр юу вэ гэхээр за энэ дэр ингээд Жоныг тойруулаад өгтлүүдийг амьлуулад орхио явчихж байгаа. За тэрнтэй зэрэгцүүлээд маш олон өгтлүүдийг зэрэг амьлуулж байгаа хэсэг болгоорч. Одоо нөгөө нэг түрүүн өгсөн Liana Mormont маань бас амьлуулчихж байгаа. За Edison тоолотыг амьлуулчихж байгаа. Маш олон өгсөн хүмүүсийг бүгдээрээ амьлуулчихж байгаа. За тэгээд одоо манай тэнцээ нөгөө одоо зэрэг цайз дотор тулдж байгаа Tormund, Jamie, Brienne, Podrick, за тэгээд Grey Worm, тэгээд Gendry эдгээр бүгдээрээ бүр хэдэн 100 мянган өгтлүүд дунд ингээд бүр тойруулсан ингээд тулдж байгаа хэсэг бол гарч байгаа. Тэгээд маш олон удаа харуулхтаа дандаа энэ одоо хэдэн 100-аараа тойруулсан ингээд тулдж байгааг нь харуулдаг. Тэр бол надад жоохон эвлүүлэг талаасаа буруу шийдвэр байсан болоо гэж бодож байна. Ягаад тэгэхээр бүтэн шүнжэнгөө хэдэн 100 мянган өгтлүүдтэй тэр хүмүүс ингэж тулдаж чадна гэдэг бол яаж ч бодсон. Ямар ч хэдийгээр одоо зохиомл ертөнц одоо уран зохиол гисэн тоглож гисэн тэр бол нэлээд хэтрүүлэгтэй санагдсан. Тэр бол жоохон дэмий байсан бол илүү ойроос тулдж байгааг энэ. Одоо чинь Джеймигийн зарим хэсэгтэр бол ойроос тулдж байгаа нь аягүй гарч исэн. Тим одоо маягаар илүү харуулсан бол биднэрт ари үнэмшилтэй байгаасан болоо. Тэгэхгүй бол одоо Джон ч гэсэндээ тэнцээ ингээд одоо эвлүүлэгнийх нь хувьд Джоныг Night King аягүй олон өгтлүүд дунд ингээд орхиод яваад гэж байгаа. За тэгээ эвлүүлэгтэй болохоор яг Жон ганцаар зогсож байгаа айгүй олон өгтлүүд бүх талаас нь гүйж ирээд шууд дараагийн стилдэг одоо эвлүүлэг нь яваад гэж байгаа. Тэгээ буцаа харангууд буцаа Жон дээр очингууд нэг нэгээр нь алдсан бодоолгоод зогсож идэг. Тэр бол жоохон надаа таалагдаагүй. Ер нь маш олон үзэгчдэд бас таалагдаагүй байх гэж бодож байна. Өчигдөр бол бас хилцүүлэг хийж хахад бол олон хүн санал нийлж исэн. Олон хүнээс бас гарч исэн юм сэтгэл байгаад байгаа. Тэр бол энэ ингээм бас тулааны одоо хэсгүүд нэлээд сул зүйл болсон юм болоо. Дээрээс нь сул зүйлүүд одоо энэтэй холбоотой сул зүйлүүдийнх нь ингээ нэг юу вэ гэхээр маш олон дөрвүүд өөхөх ёстой байсан болоо гэж бол бодож байгаа. Одоо жишээ нь Brienne ч юм уу, Grey Worm ч юм уу те. Энэ дөрвүүд бол Tormund Giants Bane ч юм уу. Энэ дөрвүүд бол яг цаашаага заавал зохиол нь үргэлжлээд байх нэг шаардлага бол байгаагүй байх гэж бодож байна. Тэгээ дээрээс нь өгсөн бол илүү үнэмшилтэй байх байсан болоо гэж бол бас давхар бодож байна. За тэгээд бунхан донд ерөнхийдөө өмнөх анги дээр бунхан гэдээ маш их дурдсан л та. Бунханд аюулгүй гэд маш олон дүр дурдаад яриад байсан. Тэгээд энэ дээр бол бунханд бол Sansa, Tyrion, Varys за тэгээд Gilly-ийн хүүхэд тэгээд маш олон хүмүүс эмэгтэйчүүд хөгжүүлнэ. Бүгдээрээ байж байгаа. За тэр хэсэг дээр бол Tyrion бас ярьдаг л та би уулна гадаа ингээд тулаанд оролцож явах хэвээр би ямар нэг байдлаар туслах одоо уулна хэрэгтэй байна гэсэн чинь Sansa болохоор чи юугаараа туслах вэ гэдэг жисэн. Гэтэ тэр бол надад жоохон Tyrion-ийн хэрэглээсээ зохиолчт нь за дайсан чаашийн зүгээр залхуурсан ч гэх юм уу надад бол санагдсан. Яг тэр Tyrion бол яг логикоор бодох юм бол дүр талаас нь бодох юм бол маш одоо үүрэг ролтой болно байх хэрэгтэй санагдсан. Тэгээд энэчнээс бол Stark-ийн өгтлүүд маш ихээр босч ирээд тулж байгаа хэсэг гарч байгаа. За тэгээд тэрнээс гадна өгтлүүд улам молуулаа амьлаад Drogon-той бас тулж байгаа. Тэр хэсэг надад маш их таалагдсан. Drogon-ыг бүр ингээд хоороод утгалцгаагаад бүр Drogon-тэй нисээ явчихдаг хэсэг. Тэр дунд нь сайн уйлцсан хажуудаа хөвтцэн нэг одоо юу өгтлийг бас утгалаад хөвчээдэг бас инээдтэй юм шиг дүрдээ таарсан юм шиг хэсэг байсан. За тэгээж явж байгаад яг төгсгөл дээр нь маш том нөгөө одоо Night King гэдэг нэртэй аян юм байлээ. Тэгээ Night King гэдэг аян Иран гаралтай хөгжим зохиолч Ramin Djawadiгийн бичсэн гайхамшигтай аян байсан. За тэр аян яваад эхэлж байгаа. Тэр аян дээр бол маш чухал хэсгүүд нь юу байсан бэ гэхээр за Jorah тэр дунд мэдээж насурсан. Jorah ерөнхийдөө за насурсан ч яг нэлээд гэмтсэн. За тэрнээс гадна Theon бас энэ юу яаж байгаа. Одоо эцсийн тулаанаа хийгээд Night King-тэй тулалдаад насурж байгаа. Night King Brand-ээр ирж байгаа. Тэгээ тэр хэсэг дээр бол бас миний бодсноор Theon-ыг ингэж өгөх шаардлага байсан уу үгүй. За өгсөн ч гэсэн тэр жад барьж гүүхийн оронд ном сумаар харавж одоо зохицнуудаас сумыг авж агаад ном сум харуулж очиж бас тулалдсан бол илүү дөрд нь үнэнч байхаас юм болоо гэж бодож байна. Ягаад тэгэхээр Theon бол анх бид нар эхний бүлэг дээр харахад бол ном сум харуулж одоо илүү харавдаг тэм дүр байдаг. Тэгээд за энэ дундуур бол тэгээд нөгөө хиний Baelish Arya Bran өгөөд Bran Arya өгсөн 7 дугаар бүлэгт анх Bran-ыг
Joffrey алуулахаар явуулсан алуурчанд байсан энэ Valyrian стил төмөртэй одоо хутга байгаад байгаа маш одоо зохиолд маш чухал байгаадсан энэ хутгийг ашиглаад Arya бол хэнийг Night King-ийг ерөөсө алхаж байгаа. Энэ бол энэ анги мэдээж хамгийн том шок, хамгийн том сюрприз байсан. Тэгээд Arya бол Night King-ийг ямар ч байсан энэ дээр ингээд алчглаа. Тэр бол маш сонирхолтой одоо шийдвэр байлаа. Нөгөө нэг Azor Ahai гэдэг том одоо юу гэмтэй тийм idea байсан шүү дээ. Тийм санаа бол маш их байсан. Үлгэр домог байдаг. Тийм баатар гарч ирнэ гэх. Тэр бол худлаа боллоо. Тэгээд дараагийн ангиуд дээр хамгийн гол нь яаж энэ шийдвэрийг энэ одоо зүйлүүдэд засах нь гэдэг бас мандаа айгүй сонирхолтой байна л да. 3 анги дээр маш том шокууд, маш том твистүүд байгаа ах гэж найдаж байна. Дээрээс нь өмнөх анги дээр ч гэсэн одоо 1-р анги дээр ч гэсэн харж байгаа тэр Night King Last Horse-ыг одоо устгахтаа House Umber ч юм уу гэр бүлийг устгахтаа болол тэр хан дээр ингээд зураг шиг юм хийцэн байдаг те. Одоо өгтлүүдийн цогцоор тэр мөр хүртэл одоо нэлээд утга учиртай байсан байх гэж бодож итэл сая тэрийг нь юуг нь ч тайлбарлах боломж олохгүйгээр Night King одоо устгахчлаа. Тэгэхээр энэ бол маш сонирхолтой надад бол шийдвэр байлаа гэж бодож байна. Тэгэхээр тэрийг яаж засах нь цаашаа юу болох вэ гэдэг бол маш сонирхолтой байна. Тэгээд бас сүүлийн бас 2 юмыг дуртахад бол сүүлд нь одоо дуусчин ревю маань сүүлд нь одоо дуртахад бол брандээр нэлээд анхаарал хандуулсан энэ анги тэр яг тэр ерөөсө хэрээрөө одоо work хийсэн гэж би түрүүнд дурдсан шүү дээ. Тэрнээс хойш энэ планыг дуустал Night King одоо шөнийн хаа өөр дээр нь 90 эртэл work хийгээд байсан. Тэгээ яг тэр үед юу хийж исэн бэ гэдэг маш сонир. Тэгээд маш олон удаа яг Bran-ыг яг ингээд нүдэн цагаан болсон work хийж байгааг айгүй олон удаа харуулсан. Анхаарал хандуулж харуулсан. Тэгэхээр тэрний учир утга одоо дараагийн ангиуд дээр тайлбарлагдаасаа гэж бол би юм үнэхээр хүсэж байна, найдаж байна. Тэгхгүйгээр зүгээр ингээл хэрэг өдөржээ нисчихсэн болчих юм бол энэ бол бас жоохон харамсалтай. Баргийн нийтдээ шахах юм бол болчихно гэж бодож байна. За тэгээ эцэст нь бол Melisandre Davos-т бол түрүүн энэ ангид эхэлж байхад бол хилдэг. Davos мэдээж хойд нутагт эргэж ирэх юм бол би чамайг өөрийн гараар цаазлаа шүү гэж хэлжсэн. Тэгэхэд Melisandre өөдөөс нь бол санаа зовтгоо би өөр цайхаас өмнө одоо мөнх хүсэг үзүүлчихнэ гэд. Тэгсэн чинь сайн энэ анги дууссаны дараа бол за Jorah тэгээд мэдээж Night King насрсны дараа өгчөж байгаа хөөх юмтай. За тэр бол үнэхээр энэ ангийн бас хамгийн сэтгэл хөдлөлттэй эхний ангиасаа бид нартай хамт байсан 2 дөрвчний нэг нь байлаа. Нөгөөдгөө Theon. За тэгээд Melisandre бол тэнч цаашаага нөгөө нэг ингийнхаа зүйлтийг аваад эн чинь баг 300-400 настай гэж ярьдаг. Тэгээд нас орж байгаа. За тэгээд тэрүүгээр бол энэ анги маань ерөнхийдөө дууссан. Тэгээд ревю маань бол энэ байлаа. Тэгээд дараагийн анги дээр дараагийн 3 анги бүхэл бүтэн 3 анги байгаа гэдэг бол хамгийн сонирхолтой зүйл нь байгаа. Тэгэхээр тэр ангиуд дээр юу болох нь гэдэг маш сонирхолтой байна. Тэгэхээр тэр ангиудыг гасан өдөр болгон 9 цагаас бид нар Crown Lounge-д бид нартай хамтран ажиллаж байгаа үеинт тэгч Crown Lounge-д бол 9 цагаас 21 цаг болгоноос цуглаад маш сонирхолтой хэлэлцүүлгийг хийж байгаа шүү. Тэгээд маш сонирхолтой шагналтай урамшуулалтай тэмцээнүүд урлаан тэмцээнүүд явагдаж байгаа. Тэр болгон дээр эртгээгээрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд дараагийн ангиуд дээр мэдээж Game of Thrones-ийн маань ревю болол явна. Одоо 3 анги үлдсэн байна. Юу болох нь гэдэг маш сонирхолтой байна. Энэ ангийн хувьд бол надаа яг дэндүү таалагдсан. Бүр маш их таалагдсан гэхэд хэцүү, таалагдаагүй гэхэд хэцүү нэг юм. Хүлээлтэнд бол хүрээгүй гэхдээ таалагдсан юм ихтэй нэг юм анги болол байла. Тэгээд дараагийнхаа X-35 нэвтрүүлэг Game of Thrones ревю дээр уулзцгаая баяртай. Нэвтрүүлгийг дэмжин ажлагч Romano амьдралдаа тоглолт хий.